Уян бүчний өвчтөл өвдөг түнхний үе солих мэс ажилбараа сүүлийн жилүүдэд улам ихсэж байгааг эмч мэрэгчлэтнүүд хэлж байна. Энэ нь иргэдийн дунд өвдөг түнхний эмгэгээс өвчлөн сэргийлэх мэдлэг дутмаг байгаатай холбоотой. Иймд Өвөрхангай аймгийн эрүүл мэндийн газар бүсийн онцлогоо эмчилгээний төвөөс Монгол улсын төрийн сорилт хүний гавьяат эмч Үлзий Баатарыг урьж өвдөг түнхний эмгээс өвчлөн сэргийлэх чиглэлээр сургалт зохион байгууллаа. Мөн төрлийн өвчин эмгэгтэй хүмүүст үзлэг хийж зөвлөгөө мэдээл өгсөн байна. Ямар өвчлөн сэргийлэх үү, одоо ямар арга хэмжээ авах уу, үсэр одоо хаалганд орох шаардлага байна уу, байхгүй юу? Ер нь тэгээд ганц өөрийнхөө тухай биш, гэр бүлийнхээ тухай, одоо тэр өөр орчин тойрны хүмүүсийн тухай харилцан ярилцаа сууж байна да. Одоо бол гадаа хүмүүс байж, эндэр үзээд одоо зарим улсуудын орно гэдээ явж байгаа. Ер нь бол манай бусд одоо энэ Монгол улсад бол одоо ингэ төлөвлөлөөд яг одоо ингээд энгийн хэрэглээ болгоод хийж байгаа гурван одоо том газар байгаа. Нэг нь одоо гэмт сонгууль судлын үндэснийг ба Улаанбаатар хотын эмнэлгүүд гэмт сонгууль үндэсний төвүүд дараагаар Эрдэнэ Дархан одоо тэрний дараа Өвөрхангай байна да. Өвөрхангай бол одоо бас хүн амаараа тэгээд энэ хийж байгаа үйлчлэгээр одоо ийм болсон. Тэгээд бүх дэлхийн стандарт дэвсгэрийн бүгд нь хийж байгаа учраас энд эргэлзэх юм байхгүй. Одоо бид нар бол зүгээр одоо хаалгаан маллын асуудлаар биш. Ерөнхийдөө одоо хүмүүст үзээд та одоо ямар төвшөндөө явж байна, цаашдаа яах вэ, ямар өөрчлөлт сэргийлт хийх вэ, ер нь тэгээд цаашдаа ямар ямар арга хэмжээ авах талаас л одоо ингээд эмнэлэгтэй аимшигтай яаж хандах талаас л ярилцж байна. 2017 оноос хойш өвдөг түнхний одоо хиймэл үе одоо солих мэд заслыг бид бүгд маань одоо багаараа багш нарынхаа одоо хамтаар тий хийж одоо эхэлж байсан бол одоо 2021 оноос одоо өөрөө бие дааж одоо өвдөг түнхний үеийг одоо хийж эхэлж байна. Өвдөг түнхний үе цөлх мэдсэл маань хамгийн эцсийн юмш төлч одоо. А үүнээс одоо яаж сэргийлэх юм бэ те? Өмнө нь яаж эмчлүүл одоо энэ одоо энэс одоо арай өрчсөн сэргийлэл дайм гэж эмчлүүлэх юм бай гэдгийг л одоо бид бүгд маань одоо хүний гавьяат эмч төрийн сайхан үзэ хатар эмчтэй ингэж хамтч үзлэг хийж байна. Өвдөг түнхний эмгэн илүүдэлчийн удамшил, буруу зуршил, ажил амралтын горим алдагдах хөдөлгөөний дутагдал, өрөвсөл зэрэгс шалтгаалan үүсдэг байна. Энэ өвчнөөс өрчлөн сэргийлэхийн тулд өөрт тохирсон дасгал хөдөлгөөн хийх, хоол унтнаасаа хангалттай шин тэжээл авах, Д болон кальц зэрэг нэмэлт витамин ууж, шаардлагатай тохиолдолд мэрэгжлийн эмчийн зөвлөгөө авах хэрэгтэйг гавьяат эмч онцоллоо.